улсад газар тариалангийн үйлдвэрлэл төр засгийн бодлогоор хөгжөөд 60 дахь жилдээ золгох гэж байна. Энэ хугацаанд хөрсний үржил шим доройтсон гэдгийг эрдэмжилгээний байгууллагууд тогтоожээ. За хөрсний үржил шим доройтох одоо шалтгаануудын нэгэнд бордоог одоо зохистой хэмжээгээр хэрэгжилж чадж гэнэ үгүй юу гэдэг асуудалтай холбогдож гарч ирдэг. За 90 оноос хойш үндсэндээ бордооны одоо хэрэглээ эрс багассан. За ингэж багассан явдал нь бол үндсэндээ газар тариалангийн үйлдвэрлэлд одоо баримтлах тэр хуулийг бол зөрчиж байгаа юм. Ингээд олон жил явсантай холбоотойгоор хөрсний үржил шим тэжээлийн байдлын баланс бол одоо алдагдажээ гэсэн ийм дүгнэлтүүд гарчээ. Тийм учраас Монгол улсын газар тариалангийн салбарын тэргүүлэх зэргийн эрдэмтэн судлаачид импортыг орлох, экологи дээлтэй төрөл бүрийн органик бордоо үйлдвэрлэх санаачлаг гарган амжилттай ажиллаж байна. За энэ ажил нь бол хөдөө аж ахуйн сургууль дээр одоо нэлээд хийгдсэн. За эндээс одоо оюуны өмчөөр баталгаажсан бордоо үйлдвэрлэх тэр технологиуд бус зүйлүүдийг л гаргасан юм аа. За ингээд энэ дэр тулгуурлаад өнөөдөр одоо Монгол экологийн бордоо, гарааны Монгол экологийн бордоо гэсэн ийм компани байгуулагдаад одоо 2-3 жил болж байна. За энэ компаниас бол 2016 оноос эхлээд бордоонуудыг бол үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэж байгаа. За энэ бордоог бол одоо хэрэглэж туршиж ингэж одоо үзэхэд бол ер нь үрдэм сайтай ийм одоо бордоонууд байна гэдг нь тогтоогдоод ингэ явж байна. Бордоо хэрэглэснээр товчхондоо нэгж талбайгаас авах ургацын хэмжээ нэмэгдэнэ. Мөн бүтээгдэхүүний чанар дээшилдэг. Сүүлийн үед Монгол улсад тариалж байгаа үр тэрэ удааны чанарын үзүүлэлт доогуур байна гэсэн судалгаа гарсан байна. Энэ нь бол үндсэндээ хөрсний шим тэжээлийн байдлын баланс алдагдсантай холбоотой гэж үздэг. Тэгэхээр энэ тариа будааны болоод бусад хүнсний одоо таримлуудын чанарын үзүүлэлтийг сайжруулахад бол бордоо хэрэглэх зайлшгүй шаардлага бол гарч байгаамаа. Сүүлийн үед импортоор гаднаас бордоо оруулж ирэх улс орнуудаас бордоо авах асуудал бол нэлээд төвөгтэй болсон. За яагаад гэхээр энэ бордооны түүхийд бусад зүйлүүд бол нэлээд одоо хомсдлын байдалд одоо ороод байгаа. Энэтэйгээ холбоотой үн өртөх өндөртэй ийм бордоонууд орж ирдэг. За энэ дотооддоо нэгэн тийм үйлдвэр бий болоод бордоог үйлдвэрлэж эхэлснээр бол тухайн одоо гарч байгаа бүтээгдэхүүний өртөг үн өртөг бол харьцангуй одоо буурсан ийм одоо ачаал бүгдэлтэй болж байгаамаа. Тэгэхээр энэ бордоог одоо үйлдвэрлэгчд маань авч ашиглах нь бол илүү зохистой гэдэг талаас нь бол харж үзэх ийм одоо боломжтой юм аа. Одоо гарааны Монгол экологийн бордоо компани үйлдвэрлэж байгаа энэ бордоог бий болгоход бол хөдөө аж ахуйн сургуулийн хөрсний үржил шим ба доктортой газар тариалангийн менежмент профессорын баг түүнд одоо ажиллаж байгаа эрдэмтэд бол нэлээд гар бие оролцож зүтгэл гаргаж ажилласан. Гарааны Монгол экологийн бордоо компани үйлдвэр нь Төв аймгийн Баян Чанарган сумд байрлаж жилд дунджаар 30-аас 50 мянган тонн бордоо үйлдвэрлэж байна. Экологи дээлтэй органик эрдэс үрлэн холимог бордоо, экологи дээлтэй эрдэс үрлэн бордоо, мөн дам малын бууц, шууны сангасаар хийсэн шимт бордоо зэргийг үйлдвэрлэн гаргаж байна. Эдгээр одоо бордоо нь бол хуучин эрдэс бордоонуудыг дан дангаар нь одоо оруулж ирээд түүнийг одоо хэрэглэх бордох энэ ажлууд нь бол бас тээвэрлэх зөөвөрлөхөөс өсвөлээд хүндрэлтэй байдаг байсан бол эдгээрийг нэг одоо холц болгоод ингээ гаргаж байгаа энэ дэлхийн нийтийн сүүлийн жишгээр энийг хийж байгаа явдал нь бол эргээд одоо тариаланчдад хэрэглэх ашиглах мөн одоо үр ашигтай байх энэ нөхцөлийг нь бол дээшлүүлж өгсөн ийм одоо бордоонуудаа гэж ойлгож болох юм. Монгол улсын анхны экологийн бордоо үйлдвэрлэгч Гарааны Монгол экологийн бордоо компани, Хүнсний ногооны үрг компани, Микросити компани, Монгол ногоо хөтөлбөрүүд хамтран экологи дээлтэй органик төрөл бүрийн бордоо, цэцэг ургамлын үр, Израилийн услааны тоног төхөөрөмж зэргийг борлуулах үр бордооны дэлгүүрийг нээн ажиллуулж эхэллээ. Энэ ургач гэдэг юм чинь бол ингээд одоо хөрсний шимээр ургаж байдаг. Тийм учраас ингээд удаан жил тариа тарихаараа ингээд энэ шим байдаггүй болдог. Тэрнээс гарч байгаа ургач бага авдаг болдог. Тэгээд тэр авж байгаа ургачны тэр доторх тижэл уургам руу багасдаг байхгүй. Тийм учраас бидний хийж байгаа бордоо бол яг л хэрэгтэй юм байдаг. Эрдэс одоо органик гэж байдаг. Тэр юм бол ингээд аль болохоор хөрсийг баяжуулж
хэрэгтэй тижээлийн нөгөөх талын одоо нөх зүйлдэг юм байхгүй. Баянгол дүүрэг 10 дугаар хороолол хэрэм судалдааны төвийн хойд талд байрлах үр бордооны дэлгүүр нь органик эрдэс бордоо, хүнсний ногооны бүх төрлийн үр, цэцгийн үр, ажлын багж хэрэгсэл, хүлэмжийн тоног төхөөрөмж, хөрсний уучлага, Израиль технологийн услахааны хэрэгсэл, мөн мэрэгжлийн ном төхмөл, гарын авлага зэргийг худалдааж байна. Одоо өнгөрсөн жил 17-нд манай бордоогийн хэрэглэсэн тэр талбайнууд авчирхмэрч ганьи даах, ганьи одоо хуурай ганьи даах нь сайн болсон. Тэдний авсан урагчмал сайн болсон харьцангуй шүү дээ тийм бид. Ер нь ингийг бол биш ингээд нэг бид нэр нэг юм тарихаараа бас нэг тодорхой хэмжээний юм авъя гэж боддог. Тэгж бордоо хэрэглэснээс харин илүү юм авдаг маа. Тэгээд тэр нь бол нөгөө бордоо бол биш ган даах талдаа бас сайтай юм аа. Яалаач нэг бат 20-30% одоо илүү юм авч ил таарна тийм бид. Тийм учраас бол биш ингээд яг уу аль болохоор одоо илүү бордоо гэтэл бас одоо жинхэнэ одоо шинжилгээ ухаанаар хэрэглэн шүү дээ. Энэ бордоо мөн бол одоо миний Шведээс авдаг бордоотой бол чанарын хувьд бол ер нь яг адилхан энэ тэнцүү ургалт их сайжруулдаг. Одоо яг цаг хугацаанд бордоогоо хийх юм бол ерөөсө ургуулж байгаа юм маань бол маш сайн ургалттай байгаа. Тэгээ нийт монголчуудад одоо энэ тариалан эрхэлж байгаа монголчуудтай хамтахад бол одоо энэ үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж энэ гарааны Монгол экологийн бордоо гэж хувьцаат компани үйлдвэрлэж байгаа энэ бордоог нийлмэл өгөөд одоо дан азотын бордоонуудыг авах зүйтэй дэмжиж гэж одоо би уриалж байна. Монгол эко бордоо дэлгүүрийн дэлгүүртэй хамтраад бид нар бас услахааныхаа системийг танилцуулж байна. Бид нар одоо Израиль технологийн 250 гаруй нэр төрлийн одоо хоолой холбогч, одоо даралтын дистрибьютортэй холбогч, услахааны бороожуул хошуунууд, гоожрын хошуу гэх мэт одоо 250 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг одоо оруулж ирээд Монголд 3 жил гаруй худалдаалж байна. Тэгээд та бүхэндээ одоо энэ дэлгүүрийн одоо хэрэглэгчдэд зориулаад одоо нэг дороос та бүхэн бордоо, үр тэгээд дээрээс нь услахааны хэрэгсэл бүх юмаа одоо ингээд аваад явах бүрэн боломж нээгдэж байгаад өнөөдөр баяртай байна. Ийм маягийн одоо 250 нэр төрлийн одоо бүтээгдэхүүн байгаа шүү дээ. Зөвхөн юм бороожуул хошуу өгч нь 6000 гэр татах жишээний. Тэгээ бүх төрлийн одоо хаалт холбогч даралтын дистрибьютор яг одоо олон улсын стандарт зориулагдсан юм одоо олон улсын ISO 9000 стандартын бүтээгдэхүүнүүд байгаа даа шүү дээ. Тэгээд энийг бол одоо хүмүүс хараад ерөнхийд нь бас сайн ойлгохгүй байж магадгүй. Энийг бид нар тухайн одоо талбай зориулаад шийдлүүдийн гаргаж байгаа. Одоо тухайн хашаанд одоо за энэ хэсэгт мод байна, энэ хэсэгт зүлэг байна гэхэд бид нар тэрэнд нь зураглал дээр нь ажиллаад шийдлийн гаргаад бүх одоо материалын тооцоог гаргаад өгчдөг. Дээрээс нь тухайн хүн одоо өөрөө биднээс зөвлөгөө аваад өөрөө өгсөлтөө хийж болно. За тэр гоожор услахны систем гэдэг нь одоо жимс жимсхний модны тоогоор шууд одоо усаа тохируулаа гоожуулчихдаг. Нэг зэрэг одоо 1000-аас 2000 модыг зэрэг услах боломжтой ийм хэлбэр услахны систем байгаа. Энийг бол зөвхөн том талбайд тавина гэж та бүхэн ойлгож болохгүй. Энэ бол одоо тухайн хашаандаа нэг 50 мод тарьсан юм уу тий 100 мод тарьсан айл бол шууд тавихад одоо цаг хугацаа ус одоо бүх юмыг хэмнэх бүрэн боломжтой юм систем байгаа. Экологи дээлтэй органик Монгол бордоог үйлдвэрлэхэд томоохон хувь нэмэр оруулсан хүний нэг бол Монгол улсын гавьяат багш, Монгол улсын зөвлөх агрономч, доктор профессор Чойжимс багш юм. Одоо эрхшил бол атар газар эзэмшлийн 60 жилийн бол энэ хугацаанд бол ерөөсө бордоог яасан бэхээр ер нь бол атрын 1-р айранд бол бордоог бол нэг хэрэглээгүй хөрсний потенциал үржиж хэмээн ашиглаж. За тэгээд атар газар эзэмших 2 дахь айныг бол 1976 онд засгийн газар зарласан. За тэгээ энэ үед бол яг хөөр хөрсийн үржиж бас их дараацсан. Манай хөрс чинь бол их эмзэг хөрс. Ялзамхтай багтаа. Тэгээд хуурай, сэрүүн уур амьсгалтай нутагтарчдаг учраас их эмзэг хөрс гэж үздэг. Тэгээ энэ үед бол эрдэм шинжилгээний байгууллага, ихтэй сургуулийн багш нар эрдэмтэд энэ хөрсний үржил чимээг сайжруулах талаар маш хөргөн хүрээтэй судалгаа явуулсан. Тэгээ ерөөсөө бордоо хэрэглэхгүй бол болохгүй. Зурваслан тариалах хэрэгтэй, айн зурвас байгуулах хэрэгтэй гэдэг асуудлуудыг эрдэмтдийн судалгааны ажлын үр дүнд төр засаг хүлээж аваад
Тэгээ энэ ажил бол нэлээд эрчимсэн. Тэгээ 1976 оноос эхлэж бордог бол тэр зөвлөлт холбоот туслалын тусламжаар ихээхэн хэмжээгээр оруулж ирж бордог хэрэглэх болсон. Хөрс сайжруулалтын арга хэмжээг бол их сайн авч явуулсан. За ингээд Атрын 3 дугаар аян бол зарлагдсан. Тэгээ энэ дээр бол ер нь технологийн асуудлыг сайжруулаад техник рүүгээ нэлээд анхаарсан болохоос биш хөрсний үржил шимээ сайжруулах талаар бол нэг анхаараагүй. За тэгээд одоо өнөөдрийг хүртэл бол Монгол улсын газар тариалан Монгол улс өөртөө бордооны үйлдвэргүй явж ирсэн. Дандаа гадаадаас одоо бордоо авдаг. Тэгэхээр энэ асуудал дээр бид нар дүн шинжилгээ хийгээд ер нь манай Монгол улс яагаад одоо бордоогоо үйлдвэрлээд Монгол улсынхаа газар тариаланд тэгээд тариачдад, ногоочд, жимсчд тэр одоо өрхийн аж ахуйн тариалан эрхэлдэг хүмүүст одоо бордоогоо үйлдвэрлэсэн бордоо хөргөж болдоггүй вэ гэдэг асуудал дээр тулж ирээд энийг одоо шийдэхийн тулд нэг бага хэмжээний ийм одоо бордооны үйлдвэр байгуулсан. Энэ бордооны үйлдвэр бол Монгол улсын газар тариаланд нийт хэрэгцээтэй бордооны дөнгөж одоо 4.1-ээс 5.1% л хангана. Тэгээ манай энэ органик бордооны үйлдвэр бол яг хөөр орчин үеийн технологиор гүн боловсруулалт хийж микробиологийн өндөр түвшинд ингэж үйлдвэрлэж гаргаж байгаа. Тэгээ одоо их сайн чанарын бордоо хөрсөнд бордоход ургамалдаа маш хурдан үйлчлэн ийм онцлогтой бордоо байгаа. Тэгээд одоо эрүүл ахуйн шаардлага хангасан. Органик хүнсний одоо шаардлагыг хангасан ийм одоо бордоо байгаамаа. Энэ бол одоо эрдэс бордог зайлшгүй хэрэглэх шаардлагатай. За энэ эрдэс бордог бол бид нар төмс хүнсний ногоо жимсгний ургамал зориултаар нэг найрлагаар үйлдвэрлэж байна. Үр тэрэгний ургамалд их хэмжээний одоо талбайд тэр тарих бордоо цацах техникт зориулж үрлийн хэлбэрээр ийм нийлмэл бордоо үйлдвэрлэж байгаа. Энэгээр одоо энэ үйлдвэрийн гол онцлог, энэгээр энэ бүтээгдэхүүний гол онцлог. За тэгээд би бол энэ Монгол орны хөрсний үржил шимийн талаар ингээд сүүлийн жилүүдэд үе үеийн одоо ийм номууд бичээд тариачдад тараасан. Энэ тариачд бол одоо гар дээр нь байгаа. Нөгөө талаар бол энэ тариаланд бордог шинжлэх ухааны үндэстэй яаж хэрэглэх үү гэдээ бас нэг юм жижигхэн ном гаргасан. За дараа нь бол Монгол тариаланд бордооны зарим асуудал гэж. Энэ бол асуудал хүндсэн. Энэ 3 ном бол ерөөсөө асуудал хүндсэн. Одоо миний нодон жил энэ жил ингээд гаргаж байгаа. Ийм одоо номууд байна. Жижигхэн гарын авлага номууд. За нөгөө талаар би одоо сүүлийн жилүүд бол бас одоо тариачд ногоочдод хичээл заасан сургалт явуулсан. Тэгээ энэ талаас одоо улсууд бас энэ бордоонуудыг яаж хэрэглэх вэ? Ямар онцлогтой бордоо гаргаад байгаа гэдгийг одоо хэсэг үлэг улсууд бас одоо ойлгосон байгаа гэж бодож байна. Өнөөдөр тариачд манай энэ тариачд ногоочд жимсчд бол манай энэ компани бордог авахаар захиалга ихэрж байна, уулзаж байна, сонирхож байна. Энэ бол одоо тэр тариачтай өөрсдийнх нь хэрэгцээ болчиход байна шүү дээ. Яагаад гэвэл бид баг ургац аваад байна. Яавал одоо ургацаа их болох вэ? Ургац ахин гэдэг маань тэр тариачин ногоочин жимсчин улсуудын өөрийнх нь орлого нэмэгдэнэ. Мөнгөтэй болно. Тийм ээ? Жишээлбэл би нэг хэлээ та бордоо хэрэглээгүй талбайгаас нэг 8-аас 12 центр одоо ийм хэмжээний ургац хөрснийх нь үржил шимийн потенциалаар нэмэрхүү хэмжээний ургац авч хагаад бордоо хэрэглэсэн талбай өнөөдөр 18-аас 21 центр ургац авч байна. Устлагатай талбайд бордоо хэрэглэсэн ийм тариалангийн одоо тариачд бол бүр одоо 25-6 центр 30 центр ургац хүргэж авч штэ. За нөгөө талаар бол дэлхийд дээр өнөөдөр бордооны асуудал дэлхийн одоо тариаланд бол бордооны асуудал маш хүнд боллоо. Сүүлийн жилүүдэд бордоо үйлдвэрлэгч томоохон улс гүрнүүд болох Америк нэгдсэн улс, Оросын холбооны улс, Хятад, Европын орнууд бордоогоо экспортод гаргахаа хориглож эхэлжээ. Яагаад гэхээр өөрсдийнх нь нөгөө улс орны тариач ногоочдын одоо хүнсний хэрэгцээний нөгөө бордооны хэрэгцээ өсөж шүү дээ. Хэдэн мянган жилээр тарьсан тариалан эрхэлсэн талбайтай орнууд эднэр. Монгол орны газар тариаланг хөгжүүлээ гэж бодох юм бол
Нэгдүгээрт хөрснийхөө үржил шивийг хамгаалах хэрэгтэй, дээшлүүлэх хэрэгтэй. Манай хөрсний үржил шив бол одоо их ядус. Хоёрдугаарт бол газар тариалангийн үйлдвэрлэл чинь өөрөө байгаль орчинд халтай үйлдвэрээд хор нөлөөтэй үйлдвэр. Тийм учраас бол хөрснийхөө үржил шивийг сайжруулахын тулд төрөл бүрийн бордог, органик бордоо, эрдэс бордоо, төрөл бүрийн бордог бол өргөн хэрэглэх болохгүй. За 3 дугаарт бол одоо ард түмнийхээ хүнсний хэрэгцээг хангахын тулд одоо цэвэр органик бүтээгдэхүүн үйлдвэрлэж хоол хүнснийхээ хангамжийг сайжруулахын тулд бол энд одоо бордог зүй зохистой шинжлэх ухааны үндэстэй хэрэглэх шаардлагатай юм байна. За нөгөө талаар бол дараагийн одоо дөрөвт асуудал бол манай тариашд бол өнөөдөр маш орлого багтай байна. Зардлагтай, орлого багтай үйлдвэрлэл эрхэлж байгаа. Тийм учраас би түрүүн тэр нэг га талбайгаас ургацын ялгааг хэлсэн. Тэгэхээр ургацаа нэмэгдүүлж ашиг орлогоо сайжруулъя, амьдралаа өөдөн татъя гэвэл усалгаа бордоо хоёрыг л ер нь одоо энэ Монголын газар тариал төлхөө хэрэглэх хэрэгтэй. Өнөөдөр техникийн хувьд бол хангалттай болж байна. Мундаг хүчтэй чадaltaй техникүүд оруулж ирж. Энэ оруулж ирсэн техник бол нэг га талбайгаас 30-аас 50 центнер ургас авах тийм талбайд ажиллах техник болохоос биш нэг 12-3 центнер ургас авдаг талбайд ажилдаг техник биш. Хийдими төмөр нь алхаад илэгдэл. Одоо энэ чинь техникийн хүчин чадал гэж байна шүү дээ. Тэр хүчин чадалд нь хүргэж ургас авахын тулд усалгаа бордоо хоёрыг хөрсний үржил шим сайжруулалтыг маш сайн хийх хэрэгтэй. Ингэвэл тариашдын амьдралд ард түмний одоо хоол хүнсний хангамжид их сайнаар нөлөөлнө. За манай дэлгүүр нь болохоор Монгол экологийн цэвэр бордоогоор одоо үйлчлэх, хүнсний ногооны бүх төрлийн үрээр үйлчлэх, үр өрсөлдгийгээр үйлчлэх, услахааны системийг одоо бас зарах ийм үйл ажиллагаатай шинэ дэлгүүр нэгдэж байна. За одоо тэгээд энэ эрдэс бордоо үр услахааны системээ нэг дороос худалдаж авч байгаа нь бол тариаланчид маань ийш тийшээ явж одоо цаг алдахгүй нэг дороос бөөнөр нь худалдаа авалт хийх боломжтой, бас бөөний үнээр нь хямдхан хэрэглэгчний гар дээр хүрэх тийм давуу талтай байгаа. Энэ боломжийг та бүхэн одоо өргөнөөр ашиглаарай гэж хүсэж байна.